За, би ингээд бичлэг хийж байна. Би зомби. Тэр юу сурсныг хар даа. Нэг хөөрхөн Би зомби. яг ингээд байсан. Ёстой гоё бүжиг байгаа биз дээ. Би зомби. Мөрөөд нүгдэхгүй дээ. Юу гэж өвдөж байдгийг. Би зомби. За, тэгээ би нэг ийм хийсэн байгаа. Ямар үнэр хөлөөрөө ингээд хөдөл. Тэгээд дээрээс гахаа гахаа унасных нь ингээд харна. Энэ зам байж штэ. Тэгээд донд миний хамгийн дуртай сур байж билээ. Тийм шүү, би цуцсан юм. Facebook дээр коллежийн уулзалтан дээр Ингээд пост тавьсан бүгд ингээд бай. Би юунд дуртайг чи мэднэ нэ. Би ч гэсэн нөхрөө сайн мэднэ. Алив шумбаач бушуул. Шумбаат гэж байна хурлаач зүйтэй. Йоо. Тэгээд манай гэр юм бэ. Алив. Энэ манай гэр юм. Сайхан байна. Одоо л гоё болж. Тэгээд тэрний цаана аймар гоё юм байна. Тийм ээ. Намайг эзэм дээрээ. Би ор руу нь аваач. За, ингээд. Болооч дээ. Унт. Чи. Хүсээд байна. Жастин хөгжим унтраагаад өнөөдөр биднийг Oh my god. За. Тэгээ энэ гусгаад тэр дээр сүвсэн. Үү, тэр дээр байгаа. Тэгээ нэг тэрийг хамгийн түрүүнд харуулахаас өмнө энийг хараа. Энд иймтэй. За, тэгээд дээшээ галцгаая. Ой yeah. За, энд ингээд өөрийнхөө хэрэгтэй зүйлсүүдийг хийн. Тийм ээ. Чөтгөрч. Өөрөө ийм шав шалбан байгаа. Маш сайн бултаж хэрэгсэн шүү. Сүүлчийн хөдөлгөөн чилж байгаа худлаа уучлаа л доо. Харин тийм ээ. Дараа нь хоёулаа саяны хөдөлгөөний чинь жаахан сайжруулна шүү. Яа, хамгийн энэ хувцсанд өмсөх яах вэ? Хатан маартайгаа хамт сүлд модны худалдаанд ирлээ. Миний сэтгэл ямар их хөдөлж байгааг та нар төсөөлөхгүй дээ. Би танд хэлж байгааг болоод My god, ингээд бичлэг энд хийж явах аав байгаагүй. Ийм боломж олдсонд өмнөөс чинь баяртай байна. Дажгүй юм уу? За. Тийм ээ. Та хөдлөхгүй. За. Алцсан. Би таныг илүү сайн мэддэг болмоор байна. Та үнэхээр төгс хүн. Та анхнаасаа л ийм мундаг хүн байсан уу? Яалаа гэж дээ. Даалтны борлуулж байхдаа халагдаж байд билээ. Нохой заах тийм хэцүү байсан ч үү? Үгүй ээ, даацсан. Зэвцгээе. Машин л даа. Одоо угаасаа байхгүй болчихсон. Та бол байсаар байна. Хэцүү үеийг даван туулахад танд хэр байсан? Үгүй яг ямар ч бизнес хэрэг байна. Энэ олж ирсэн Тийм шүү. Тийм шүү. Одоо шүү. Байна ч гэсэн ойрд хэцүү. Тийм шүү. Тийм ээ, өрсөлдөөн ихтэй салбар шүү дээ. Нэш нэш Тусам хадууж наа гэж. Хүүр дотор харцгач. Таны зохиосон үг юм. За. Үгүй. Цахтаал ингээл ёо штэ. Хөөе хөөе. Би нэг гурван дахь амталж ийсэн. Жинхэнэ сүлд мод байна даа. Гурван дахь амталж хийсэн. Тий. Хийхдээ нэлээ хурдан хийсэн байгаа. Яг бол гурван дахь амт хийсэн болохоор. Болохгүй, болохгүй, тэр чинь зарж байгаа газар биш. Харин Well Games гэдэг газрынх байхгүй юу та? Гуруулаа Манайхан ийм удаа дампуур болох гэж оролдсон. байгаа шүү дээ. Тэмдэглэх гэж байгаа анхны 100 сар шүү дээ. Зөв тэмдэглэх ёстой. Яха. За. Аа. Жинхэнэ За. Тийм ээ. Энэ яадаг? Хурлаач дээ. Түр гэж үз. За, тэгэл ингээд бид ингээд удаан байсан. Зарим нь ингээ амигүй болгож байгаад олбол авсан. Тэгэл ингээд доошоо бууж крипер За Аа. за. За, ингээд ном. За, ингээд миний өрөө. Энд тийм ингээд зогт. Ингээ миний ор. Хадам аав ийм л За байх ёстой. тэгээ манай хоёр дүүгийн өрөө. Манай хоёр дүүгийн өрөө. Тэгээд манай ганцхан дүү ганцаархнаа байдаг болохоор ганцхан ортой. Тэгээ босч. Тэгээ ийм л дээ. Тэгээ дээрээс нь доошоо бууцгаая. Доор өстө амар амар. Кейс гоё шүү. Тийм бэ. Янз бүрийн хамтлаг байна. Тийм бэ. Кейсийн дуунуудыг дуулдаг байж. Ийм бэ. Наадахыг хүн хөрмөө мартна гэж тун Тийм бэ. Гоё юм аа. Тийм ээ. Нэгс намайг дандаа ийш орох болгонд энийг олж хараад ирнэ та. Тэднийг санал тавих санаанууд тань ёстой онторч Энэ миний enchant-д буцаад элдэг болгоцсон. гэж би бодож байна. Аль өдөр байцаалаа дээр яараа. Аа нүүс гожиж байгаа бас ойлгоорой ойлгоорой. Инээд чамд үнэхээр сайн гэдгийг би ойлгож байна. Гэхдээ чамд хичээл ингээд цаг нь арай болоогүй байна. Арай гэж нэг хоёулаа энэ тухай Эндээс ярилцсан. галас. Үгүй дээ, үгүй би өөрийгөө хэлээгүй байна. Стефаниг ярьж байна. Стефани юм Тийм ээ. Харин тийм. Сүүлийн хоёр семестр нь маш ачаалалтай байгаа хүн. Тэгээд сургуулиа төгсөн ажил Ингээд энэ үгээд бичлэгээ дуусгах уу даа. Дуусгах юм уу да. Энийг хэлэх ёсгүй байсан л даа. Гэхдээ санаа чинь амар аятай. За яж байгаа нэгсэн дуусгахаас өмнө ганцхан та нарт үзүүлчих. Юу гэнэ? Мэдээж та цочирдож байгаа байх л даа. Гэхдээ санаа зоволтгүй. За манайх нэг чат бичээд өгөөрэй. Хүлээж байгаамаа. Үгүй тэгээд тэр нь Окей. ямар Чат бичээд өгөөрэй. Лэрд Мэйхью сангийн ерөнхийлөгч болно. Ээ бороо орцоо. Манайх л та үүндээ бол. Стефани Бар бүгд яг одоо наашаа гараад ир дээ. Гэр бүлийн хуралтай. Цагийн хуваарь гаргаад өгөх үү? Цайдаа өгөөч. Туслах л гэсэн юм шүү дээ. Юм л бол муухай ашиглаж байх юм. Аашилсан чи яах вэ? Аа, Та залуусаа. Чи дод мэдээж би танд хэлэх л байсан. Өчигдөр дэлгүүр авахдаа би ээжид чи хэлчихсэн. Тэгээд тохиромжтой үеийг хүлээж байгаа. Чи мэдчихсэн үү? Үнэнийг хэлэхэд бид хоёр чамайг уурлана гэж бодсон л доо. Тэгээд зураг сарын дараа л хэлье гэж тохирсон юм. Танд сангийн тухай хэлсэн биз дээ? Хэлсэн. Тийм ээ. Тийм болохоор л би таныг Лэрдтэй сайн танилцаад аваарай гэж. Тэгээд доош ингээ За нөхөр чинь тийм мэдрэл муутай амьтан биш байсан ч яагаад заавал тэрнийг сонгосныг чинь би огт ойлгохгүй байна. Сургуулиа төгсөж тий. Нөгөө гараа гаргаж байгаа юм тий. Тэгээд одоо хаяж явах гэж байгаа юм гэж үү дээ. Тэрнийг чадахгүй байна. Би юу ч хаягдахгүй. Төв Америкт энэ төрлийн ажлыг бүдүүн жил хийж явах хугацаанд. За та намайг буруу шийдвэр гаргаад байна гэж бодсон байх. Гэхдээ тийм биш. Энийг бид маш олон сар ярилцаж шийдсэн. Найз залуутай гэдгээ ч хэлээгүй. Тэр олон сарын хугацаанд юу? Тэр саруудыг хэдэд өгнө. Хонгор чи охиноо сайн сонссон дээр байх. Надад лав их сонирхолтой санагдсан. Яа, бэнда холдоо болчлоо. Хэдэд үз. Дэлхийн дулааралд Манай холдоо болчлоо. Эндээ. Түлхүү анхаарах нь. Аа за тэгээд наад ажил чинь нэг л өдөр нураад унавал чи хэн болно гэж. Хэн? Коллежоо ч төгсөөгүй хүн болно. Яа, намаа шулан байсан бэ. Танд ойлгох ухаан ч алга. Энэ чинь юу юм? Шивээс л байна. Нэрийг шивүүлчих юу? Чи бие дээрээ нэрийг шивүүллээ гэж үү дээ. Хар даа бар. Арайч дээ. Ямар хөөрхөн юм бэ? Би өө юм. Тэр намайг хүзүүндээ шивээс хий гэж хэлсэн л дээ. Санааг нь одоо л ойлголоо. Юу тэр? Дал санааг нь мэдлээ. Манай гэр бүлийг тэр чигээр нь буруу замаар оруулах гээд байна. Тэрнээс болж бид бүгдээрээ бие биенээсээ юм дуудаг болж Лэрдээс боллоо. Та Лэрдэд яагаад ийм дургүй юм бэ? Ямар сайхан асуулт вэ? Яагаад гэж? Яагаад? Тэрний буруу үлгэр дуурайллаас болоод чи коллежоос гарчихсан. Бас тэрнээс болоод шивүүлчихсэн байх шүү дээ. За, за нэгэд ингээд бичлэгээ Шивүүлсэн гэж хэлдэг юм уу? дуусгая.